орчин эрхэм Монгол Улсын орчин үеийн нийтийн хоол хүнсний зориулалтын тулд хөрөмж багаж хэрэгслийн уулдвартал худалдаа үйлчилгээний хөрөнгөийг тодорхойлогч жилэл компани 25 жилийн хугацаанд босгон дээр цоошин төвөө нээлээ. Жилэл компани энэ хугацаанд нийтийн хоол хүнсний зориулалтын уулдвартал хэрэгслэгч хэрэглэгчдээ орчин үеийн тоног хөрөмж багаж хэрэгслээр тасалбарыг хамгаалсан. Уулдвартал худалдаа Манай үйлдвэр бол өөрсдийнхөө би өөрийнхөө бохон бүтээсэн одоо 20 гаруй төрлийн нэрлэгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Энэс бол 12-3-ын байнгын одоо үйлдвэрлэж өөрийнхөө 5 салбар дэлгүүрээр одоо худалдаж байгаа. Бусдын нь одоо импорт оруулж иж байгаа. Орсын холбооны ус уу хятад улсаас импортлон оруулж ирж байгаа. Манай компани чиглэл компанитай хамтын ажиллагаагаа эхлүүлээд удаагүйч цаашид 25 жил хамтран ажиллахаар төлөвлөж байгаа. 50 жилийн ойд нь өргөдөх хэрүүл тавьж байна. Хамтын ажиллагаа маань чиглэл компани бүтээгдэхүүнийг Оросын холбооны улсын зах зээлд гаргах эхлэл гэж бид нар үзэж байгаа. Чиглэл компани өнөөдрийн байдлаар 5 салбар дэлгүүрээр бүтээгдэхүүн тоногдох хөрөмж хэрэглэгчдэд хүргэж байна. Зөв шинээр нэгдсэн энэхүү төв нь 40 гаруй ажилтнтай юм аа.